Шинчилсэн засгийн газрын мөрийн хөтөлбөрт цөмийн энергийн чиглэлээр явуулах үйлдвэрлэлийн үйл ажиллагаа Монгол Улсын нутгийн дэвсгэр дээр шар нутгаас цааш үргэлжлүүлэхгүй байхыг хуульчлан тогтоосон байна. Гэтэл шар нутг нь ураны боловсруулаад эцсийн бүтээгдэхүүн гэсэн үг юм байна. За энэ нь монголчуудын дунд он удаан жилийн гайхамшиг авчирна гэдгийг төрийн бүс байгууллагууд илэрхийлж байна. Уран олборлолт шар нутаг гаргана гэдэг нь хамгийн аюултай үйлдвэрлэл. Тэгвэл уран олборлолт боловсруулалт ингээд хүчит бий болдог. Цацраг идэвхт бодисыг тогтоон барих ямар боломж байдаггүй. Цацраг идэвхт бодис нь салхи бороо үйл ярдамжин хаач хүрч бордог байна. Цацраг идэвхт бодис нь салхи бороо үйл ярдамжин хаач хүрч болдог байна. Түүнчлэн ургамал хөрс усыг бүхэлд нь цацрагаар хордуулж, цацрагаар хордсон бүхэл бүтэн газар нутаг бий болж, хүн амьтан амьдрах нөхцөлгүй болж, байгаль бүхэлдээс хүрэх аюултай гэдгийг тус хэвлэлийн баг хурлын үеэр онцлсон юм а. 2012 оны улсын их хурлын сонгуулийн үеэр иргэний зориг ногоон нам ардсан намтай Монголын байгаль орчны иргэний зөвлөлөөс Монгол улсын нутаг дэвсгэрт цөмийн хог хаялыг буушлуулахгүй байх талаар санамж бичигт гарын үсэг зурж ясан. Тэгвэл энэ санамж бичгийг дахин нэг санах шаардлагатай байгааг мөн хэлж байлаа. Гин хүчтэй байдлаар сэвжүүлээ шар нутаг гаргаж аваад шар нутгаа эргэж шахмал хэлбэрт оруулаад төл шилжүүлж атмын станцд ашигладаг байгаа. Тэгэхээр энэ шар нутаг гаргах процессыг Монгол орон өөрийн газар нутгаар хийнэ гэдэг одоо засгийн газрын мөрөөдлөлд орж явж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Намибийн жишээвэ, Нигерийн жишээвэ, Намиб улс бол дэлхийд хамгийн том ураны ил ухаатай бүхэл бүтэн одоо цацраг идэвхт бодисоор хорсон чөл бий болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бас мөн шар нутаг гэж барууны орнуудад гаргадаг байгаа. Тэгээд гаргасан тэр шар нутаг одоо төлшөө буцаач хаягдлаа буцааж авч өөрийн нутагтай болсно гэсэн ийм олон улсын гэрээ конвенцэд энэний дагуу бүх процесс явагдана гэсэн. Сая Монгол улсын ерөнхийлөгч хэлбүүдээрж Иран улсад ажиллахдаа цөмийн байгууламжтанд очилсан байгаа, тийм ээ. Энэ бол одоо дэлхийн улс гүрнүүдийн одоо тэргүүнүүдээс хамгийн төрөнд ганц орсон ганц хүн болж байгаа. Тэгэхээр энэ цаанаа юу хэлэж байгаа нөхөр их гүрнүүдийн бодлого Монгол улсад явагдаж байгаа гэдгийг харуулж байгаа. Монгол улс үнэхээр дэлхийн нийтэд тийм ач холбогдолтой ч юм уу, Монголын ерөнхийлөгч үнэхээр бус орны ерөнхийлөгчтэйс тийм их чухал хүн байсан үгүй, энэ бас тийм биш байгаа хгүй. Гэхдээ энэ ураны одоо тоглолтод Монгол улс их том тоглогч болох гэж оруулах гэж байгаа гадны том орны одоо бодлого их гүрнүүдийн бодлого явагдаж байгаа нь сая манай ерөнхийлөгч Ирант хийсэн ажилтаас харагдаж байгаа юм. Энэ өмнөх 20 хэдэн жилд бол энэ хууланд бол нэг ганц үг хоёр үг оруулж ардын эрхийг өрчлөөр гаргаж ирсэн байхгүй. Их муухай юм орж ирж байна шүү дээ. Энэ шинчилгээ засгийн газрын мөрөнд хөтлөрч шар нутгаас хойш үржихгүй байхыг гэдэг Монгол Улсын утгын урааны албарлах байх шүү дээ. Тэгээ одоо энэ улс ярил нь шүү дээ. Энэ сасаг идэвхтэн салхиа бороогоор ингээд яваад ингэдэг юм бол энэ Монгол Улсын утга дэвсгэр чинь хэдийгээр уудам гэж ярьдагчсан энэ том том нутгтай улсуудын хажууд өчүүгэн шүү дээ. Тэгээ энэ бидний чинь үр хөөхт одоо 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 100 жилийн дараа удамгаараа байх болох юм байна шүү дээ. Засгийн газар руу хөрөнгө оруулалтын хөтөлбөр гэж гаргасан байгаа. Энэ дээр 56 тэрбум энэ буушлахад зориулсан байна. Энийг одоо нүн дээр энэ засгийн газрын тогтоолыг туслах ёстой. Энэ дээр улсын их хурл анхаарах ёстой. Ийм учраас Цөмийн аюулгүй Монгол улсын төлөө үндэсний хөдөлгөөнийг дэмжиж байгаль орчны төрийн бас байгууллагууд энэ цаашид энэ чиглэлээр ажиллана. Уран олборлох хатмын цахилгаан станц барих асуудлаар олон нийтийн санал асуулга явуулах тухайн шаардлагыг хүргүүлсэн ч өнөөдрийн байдлаар ямар ч хараа ирээгүй байгаа юм а. Үүн дээр засгийн газрын гишүүд иргэдийн оролцоо чухал байгаа юм а. Хэрвээ Монгол улс затрагт идэвхт бодис тарж хэлвэл цөөхөн хүн амтай Монгол улс нэх удахгүй үгүй болно гэдгийг төрийн бус байгууллагын гишүүд хатуу сануулж байсан юм. Дорнод аймгийн Мардад байдал ямар байгаа талаар янз бүрийн гаж төрөлтүүд бий болсон. Үхээс тугал төрөөд байгаа мó юу төрөөд байгаа мэд итгэхгүй. Яг юу болоод байгаа нь тийм мэд итгэхгүй. Ер нь бол арт иргэд нь холцсон гэдэг нь ойлгомжтой байгаа. За арт иргэдийн хоол хүнсэнд хандалж хэрэгэлдэг таа нь урмал нь хүртэл цацраг идэвхтэй цацраг байж ялварч байна. Үр дүн бол ер нь шууд идэхгүй шүү дээ. Тийм болохоор ерөөсөө 10-20 жилийн дараах үр дүн нь ерөөсөө ийм байл гэж хэлэх юм.
Энэ асуудлыг цөмийн аюулгүй Монгол улсын төлөө үндэсний хөдөлгөөн улсын хуралдах их орон газар шарооныхон төлөө тэнцдэг гишүүдийн сонорт хэвлэл мэдээллийг хэрэгслээр дамжуулан хүргэж байгаа юм а. Мөн уран олборлож шар нутаг боловсруулах асуудлаар ард иргэдийн дунд санал асуулга дахин явуулахыг шаардаж байгаагаа хэлж байна.